Оо зайна. Миний ажлын өрөөнд нэвтрүүлэх дэрж гэнэ үү? Оо тийч дээ. За ашгүй та хоёулаа хамт орох нь ааштай ямар сайхан. Алтан гэрэл дүүгийнхээ урилгаар одоо энэ гоё өргөөнд нь марилигээ явж штэ. За тий зоо. За хазаар ий та. За. За миний ажлын өрөөнд очихноо гээд нэвтрүүлгийн маань үлгээ хүлээж аваад орж ирсэн Монгол Улсын гавьяа жүжигчин Сүхбаяр ахта. Маш их баярлалаа. Монгол Улсын гавьяа жүжигчин дэлгүүр сэргэлэгчтэй маш их баярлалаа. Дөрөв нүрээр Монгол ёс заншил өв соёл талаас нь тогтчихсон байгаа. За ингээд ийшээс суугаад буруулаас. За энэ чадаа үнэхээр ёстой их зөв юм эхэлж байгаа юм байна. Зөв юм хийж байгаа юм байна. Эний ч одоо ястаа ба харахмаар юм байна тийм ээ. Эхлээд миний ажлын өрөөж очихноугаад олж ирсэн ч очихын болгонд Монгол ёс заншил өв соёлыг л харуулсан. Нэвтрүүлэг хийж байгаа. Миний ажлын өрөөнд очихноугаад нэвтрүүлгийн маань үлгээ хүлээж аваад орж ирсэн Монгол Улсын гавьяа жүжигчин маань бас үгүй байх тааш байлаа. За сайхан зурж гэнэ үү? Сайхан, сайхан зурж гэнэ. Оо сайхан. За таны уран бүтээлийн ажил өндөр үү? Өндөр, өндөр. Яаж дүүгийн хавтлыг хүлээж аваад орж ирсэн дэлгэц Монгол Улсын гавьяа жүжигчин дэлгэц яргалэгчтэй бас их баярлалаа. За таны бие лагшин сайн уу? Би энэ жилэгтэй жгүй шүү. Аа сайхан байна. Би болох дээр ажиогоор Монгол ёс заншил өв соёлын талаар нэвтрүүлэг хийж одоо энэ мартагдаад байгаа ёс заншил одоо социализм үед байсан өв соёлыг одоо л ахмад жүжигчид дууч дараа залуу хооч үедээ сайхан яриулж нэвтрүүлэг л одоо эхэлсэн байгаа. За гурвуулаа дээр бас сайхан Монгол ёс заншлаараа сайхан одоо Монгол уран дарагчдын ийм мөнгө аягндаа сайхан хийхтэй сай уугаад сайхан яриагаа өрнүүлж. За эдтэй амс. Бас эдтэйг бүгдийн л ерөөдөө Монгол ёс заншилтал тааруу тогтчулсан ухаантай баг. За за. За яриагаа өрнүүлэхээс гадна одоо Сүхбаяр ах манай сүүлийн уран бүтээл жил өндөрөө. Өндөр өндөр. Одоо саяхан бас нэг бие хааж охом уу та тагалганд ороод. Оо за. Тэгээ сайн эмчнэр. Монголын ард түмнийхээ буян гамын юм эрүүлэг тэгэл байж байна. Аа за. Сүхбаяр ах манай одоо айл аймаг айл нутгийн хүн байлаа. Би бол одоо яг хот өстөрсөн. Ээж минь бол усан өндөр анга. Аав бол Төвөөнгийн баян сум. Би бол одоо энэ Монгол кино үйлдвэрийн ойролцоо л өссөн хөтэй харнилхаас. Аа тийм үү. За тэгээд хиндэ бар Монгол кино үйлдвэрт л жүжигчнэр оролж. Анх тэгэл 8 дугаар ингээд анх тэр давны цанаа кинон тоглоал эхэлсэн. Тэрэн зүгээр нэг юу амралтаараа туслахаа жичиг их одоо гүрүү шиг юм да. Давны цанаа кинонд бондрох шин тэр кинонд яваал. Тэгэл анх кинонд оолсон. Тэгэл ер нь жүжигч юм бол гэсэн хүсэл мөрөөдөл бол ясна л да. Кино үйлдвэрийн зэрэгээс одоо манай ахмадууд бүгдээрээ одоо энэ урлагийн томцол чим тасарваа тэмдэн мотарваа илбэг сайхан ягаан гэж итгэл кино үйлдвэр ажилчдын гэр оролт гэдэг энэ байныг хашаа байлаа шүү дээ. Кино үйлдвэр артхан тал. Тэгээд тэр ойролцоо манай тэр намаг хүүхдөө гарчин энэ лаасрын хариулагчийн тоглосон төгсгөл гэдэг кино. Я зураг авалт одоо тэр нэг дүнсэн цэцэрлэг байсан юм аа. Манай сургуулийн баруун тал тэнд авдаг байлаа. Одоо энэ Орос эмнэлгийн хашаа дотор үе тэр Дэнжин Схватрин штабс байв юу байрлаад. Тэр дотор бас тэрний гадаа тэр зураг авалт тэр жоохон хөөхт. Тэрийг хараад тэгэл энэ жүжигч юм болох хүсэл мөрөөдөл хөдлөгдөл. Тэгээ ер нь багтаа хөөхт байсаа ном уншдаг байсан.
Тэгэл нэг жүжигч юм бол хүслээ явж явсаар байж байгаа. Тэгэл өөрийн хүсэл бийсэндээ. Би болон одоо телевиз үзэгчд маань одоо таны тоглосон кино болгоныг бас их үзэх дуртай. Одоо Батмунхт Аян хаан гэхэл тэгэл одоо олон сайхан түүхэн кинонууд, социализм үеийн бас одоо ажилч нийгэмчдийн тухайн кино минь тэгэл мөрдөн байцаагч гэл мөн олон кинонд дүрүүтэйсэн. За дээгийнч дэлгэр жаргалч юм аа аль аймгийн хүн байна? Би Арангай аймгийн уул Арангай аймагт төрөжсөн. Миний аав ээж бол Хайрхан сумын хүмүүс. Гэхдээ одоо би ч нөгөөх залуу байхад бас их нарийн юм мэдгүй байжгаад миний төрсэн газар Батсангэл. Тэгээд Батсангэл гэж Арангай аймгийн Батсангэл сум гэж төрсэн газараараа одоо нэр шинж явдаг. Манай маань утгаас Арангай аймгийн Тариац сум гэж хэвдэг. Батсангэлийн дэлгэр жаргалч юм аа одоо бас телевиз үзэгчд маань бас андахгүй одоо төнгөлөг таймир одоо кино гэж одоо хүн болгон үзэх дуртай кино шүү дээ. Тэр киноны одоо дулмаа зөвдөний дүрээр бүтээснээр намдчихгүй анддгүй. Сүхүйг ах маань одоо түүхэн киноноо тоглож байгаа энэ Монгол ёс жаншид өв соёлыг бол их сайн судалсан байх. Таны үеийн үед одоо эсвэл жинхэнэ яг социализмын үе гэж ярихаар Монгол ёс жаншлийн талаар одоо түүхэн кино тоглохдоо одоо дүр бүтээхтэй ч юм уу ийм дүр бүтээхэд гээд одоо ёс жаягийг бол хамгийн түрүүнд судалдаг үлгөө. Аа тэр чинь тэгээд судална би ч одоо нэг багшийн нэг оюутан байсан. Манай энэ багшийн нэг юм багш одоо маамхуу багш маань Баянгорын үнэлтэд хөдөөний хитүүд нэг дуртай. Тэд нар ч хөдөөний хитүүдийн хотын бид нар болохоор дандаа нэг юу тамхины гурх мах гурх тийм хөө юм хийгээдээ хөдөөний хүмүүс ч нэг манай ялангуяа манай ангийн тэр Батсандан бол одоо Ямаата, Тарвахта, Хонтой хитүүд эдгээр шүү дээ манай сосруу арам мэтэр чинь. Тэг ин хөдөөний хүмүүс. Тэр нь манай багш их дуртай маамхуу багш маань. Бид тоо багаас одоо гэл кинонд дуу хийдэг байлаа. Кинонд одоо тэгэл Монголын Ахмад Урмтэлчтэй явдаг гэсэн Шимтэл сургаа, Лувсангаа, Сэтэв багштай. Тэгээд ер нь манай тэрийн жүжигчд бол бидэлтэй адилхан сургууль соёл өсөөгөө яг амьдралаараа тоглож байгаа учраас өөрсдөө хөдөө өссөн болоо тэр хөдөөний тэр амьдралд бол их ахуугаа их сайн мэднэ. Ахуугаас ах амьдралаа сайн мэддэг. Тэгээ бид нэрч их зааж өгдөг. Одоо жишээлбэл одоо бидний аав ичсэн зааж өгдөг швэ бид манайхан бол бүгдээр л мэдж байгаа. Хаалгаал алдал зогсохгүй тийм ээ. Босоо датхан дээр зогсож болохгүй гээл одоо хөлөө айл газара баруун талын яаж суух ихтэй хүн эмхтэй хүн аль аль тал нь байдгүйгээр ингээл багаас аав ич мань бол зааж ирсэн. Тэгээ дээрээс нь тэр кинонд тоглох бол тэр Ахмад Уран бүтээлчд бол тиймэрхүү юм их заадаг байлаа л да. Одоо жишээлх юм бол тэр Мантхууц хатан нэр нөгөө улс уудын лүү төрүүлтийн би нэг зүүн төмний хаан нарыг бол шаалуулдаг шүү нэг хүү юм. Тэгэхэд амчаа багш орж ирээд нөгөө муу мэдээ дуулах гэдэг яж хата ингээд ийм малгааны юу ингээд доош нь гэж болгочаад тэгээ гараа ингээд тэнгүүт л одоо тэр үйлдэлээр мэдэх ёстой одоо тэр ухтаалгын зүйл судлаач хэний юм бүгэд нэр бидний тул түүх юм заана л да. Одоо тэгэхээр жишээлэн муу мэдээ хэлчихэж байгаа юм бол тэгж орж ирэх юм байна л да. Тэгдэг ёс заншилтаа одоо жишээлбэл нүүрээ одоо ингээд малгааныхаа сарвчаар ингээд нуугаад ингээд тэгээд ингээд ирэхэд бол за энэ надад өөртөө мэдээд орох юм байна. Чоо тэрнийг хүлээж авах хэрэгтэй гэж. Тэгээд тэрийг нь бол хүлээж зөвшөөрдөй гэж ярьжсэн. Манай монголчууд сарвчтай малгааг дандаа буруу харуулж өмсөн те. Тэгээд их ч одоо буруу харуулж өмсөж ерөөсө болдгоо байхгүй юу? Амьдралтай сүлцээл хүмүүс тэрийг бол бас бодгол хэрэгтэй. Тэр чинь хүний ясварч байгаа хүн насварцсан хүн дээр орохдоо тэгж ордог хормоогоо ингэж урд хормоогоо дээш нь бүсэндээ авчиулаад малгаа доош нь харуулад тэгээ ханцуугаар доторч нь ингэж хөндж ингэж ордог хэвчээ нэ одоо тэгэл тийм ёс заяа заншлиг бол сайн мэдэх хэрэгтэй тийм л уран бүтээлч юм. А өөрийн ажиглалтаар л мэднэ л дээ тэрийг бол. Тэгээ одооны залуучууд бол тэгж өсөх болохгүй болохгүй хаа гэж би дотроо боддог. Тэгээд ер нь өв уламжлаа бол Монгол хүн бол сайн мэдэрх ёстой мэдэх ёстой. Мантхууц хатан тоглох чинь 7 Чингис хааны тухай тэр түүхэн үеийн одоо тэр баатар дуулах хоёр агсрах худрах гэж юу хэлэх юм. Энийг яаж хэрэгэлдэг байсан тэр киногийн үзүүлэлт эднийн бас бид нэр зааж өгдөг байсан. Тэгээд дээрэс нь одоо бид нар ч одоо ингээд кино гэдэг нь бол их нарийн шүү дээ. Жишээлх юм бол би өнөөдөр одоо энэ киноны нэвтрүүлэнд ороход миний ингээд бүх ингээд хувц ингээд авчилсан байх юм бол
дараа нэг зургийн дорхтой нэг төвчийн юу ингэр задлаа орчих юм бол кино шиг нэг монтажлагддаг учраас шал ондоо болцдог байхгүй. Ийшээ гарсан байж орж ирэхдээ буцаад интэтлээс нь орж ирж болохгүй. Тэр болгоны чинь дэвтэр дээрээ бичнэ ингэр задлаа ороогүй. Сууны төвч тавчлаас төвсөн тимээсэн тим өнгийн юу тэгж яасан гэдэг дараагийн монтажлагддаг болохоор заавал тэрийг бич тэмдэглэж ийж маш анхааралтай тоглохгүй ч тийм хэцүү байдаг л да. Тий, одоо таны яхаа нэг балдан бүр өдр ингээлээ яжхад одоо цагаага одоо Монгол улсын гаж үүсгэсэн цагаага өдрөө штэ. Бид нар бол одоо яг одоо соёл урлагийн сургуулийг жүжигчний ангиар төгсөөгөө. Тий, амьдрал. Амьдралаараа л ерхэд кино тоглох. Тэгэхэд тэр хүмүүс сургуулийн төгсөөгөө гэж тэр сайхан мундаг уран бүтээлийг гаргаж өгөн тэ тэр сайхан уран бүтээлийг хийж тэгэхэд одооний сургууль сурж байгаа хүмүүсийн хувьд бол зөвхөн жоохон загнах юм бол бараг зуурлал болло болло явлаа гэж явцдаг баг гэж бодож байна. Гадуур насны дээр Монгол үед бол над ч гэсэн тийм юм тохиолдж байсан л да. Багш найруулагчтайгаа зүрх дэр одоо услаг л одоо ирэхэд ингэ болж байгаа. Бие тоосны хэлбэр юм болов. Ахмадаа нэг хүндлэхгүй бас нэг тийм арай муухай зан гаргаж ирсэн юм бол заримдаа тэгж боддیں۔ Би бол одоо сэтгэл багшд бол зөндөө загнуулж ирсэн. Ер нь хүн загнуулж хүнд хүний үг сонс зурх зурх хамгийн сайхан юм байт юм байна. За найруулагч нарыг загнуулаад муу юм болчихгүй шүү дээ. Би ч нөгөө бас их омголон залуудаа бол их омголон байсан. За тэрнээсээ заримдаа шалтгаалж энэ жил явлаа. Ер нь зүгээр Монгол хүн Монгол ёс заншлаа бол заавал мэдэрх ёстой юм байна гэдгийг түүхэн кино тоглохулганд л би мэдэрч явлаа. Жишээ хэм бол анд явж байгаа хүн бууга заавал юу гэр дээр тавьж Монгол хүнд ашуурта гэж ордуу шээ. Гэрийн гадаа эрэхтэй бүх морины явдлаа зөөлрүүлж мороо уяад эмээлийнхээ бүрэнд морид юу тэлээ юу ташуура авчиулаа тэгээд ордог. Оронгуудаа баруун талаар нь орно тийм ээ. Баруун талаас нь ирэх юм бол эмэгтэй хүн бол зүүн талаараа гахтаа буцаж гардаг заавал нар зүвт орж гардаг жишээний. Ялангуяа наад захын тийм юмнуудыг мэд хэрэгтэй юм байлээ. Тэгээ мэд хүндлэх ясгаж байгаа Монголын дөрөв дэрэсээ одоо энэ коронавирусын айнаатай үед дохоогоор ингээл гараараа ингээл орчин үеийнхээс шилхэм бол цагаан сараар явж байгаа ингээд Монгол ёс заншлын дэвга штэ морь дээр морцоо хоёр хүн явж байгаа заавал баруун зөрөөгөө мултлаад бас тад мхигээд ёстой тэгээ хүндлээд нэг нэг гэдэг ч хүндлэх юм байж штэ. Одоо тийм юм мэдрийг бол сайн бас мэдчих хэрэгтэй юм байлээ гэж би боддог. Одоо ч гэсэн бас тэр ёс заяаг бас алдагдаад байгаа тийм ёс заншил нь бас алдагдаад байгаа. За дэлгэрч яргалэгч юм аа одоо бас Төмөрлөг Таймир киноны одоо засагтхааны цохиур төмрийн ихнэр тоглосон. Тэгээд тэр кино тоглоход бас л Монгол ёс заншил бас Монгол гэргийн хүндл эр үнийг одоо тэр хол хідэн сар жилээр алга болчихоор хүлээж их тэр хооронд одоо нутг хошууга малаа өсгөөд байж их гэд бас тэрний талаар бас ёс заншлын талаар мөлий сайн судалж ирсэн кино тоглосон байлгүй гэдэг. Та тэр кино тоглохдоо хідэн настай байсан бай. Би чинь 20 дөнгөж гараад явж исэн оюутан байсан. Тий. Тэгэхэр чин тэр үед чин бол би өөрөө хөдөө төрсөн ч гэсэн 5 настай Улаанбаатарт ороод ирсэн. Тийм учраас тэр мал ах уу энийг тэр хөдөөний амьдрал бол нэг сайн мэдхгүй. Гэхдээ би нөгөөх алтан үеийн хинийхээ асрамж халамжинд орч нь одоо тэнд чин манай Ачирах тухай байла, цэвэл сүрэгч байла, долгор сүрэнгой за ялангуяа долгор сүрэнгой бол ерөөсөө миний ээж шиг намайг авч явсан тэр кинонд. Тэгэл энэ одоо ахмдууд энэ аваргуудынхаа дунд чинь нэг их хөвчгөл явсан. Гэхдээ яг хөө зүгээр ерөнхийдөө ээж аавын хүмүүжил ээж аавын одоо ёс заншил энтрийн буйнаар юм уу өөрөөрөө явцсан. Өөрөө л амьдралынхаа яваар өөрөөрөө явцсан. Их тийм да манай очроо тухай хэлдэг сайн зохиол бол угаасаа жүжигчний өөрөө хөтлөө явцдаг гэж. Би чинь тэгээ тэр зохиолдоо хөтлөгдөөд ахмадуудынхаа тэр ивэлдор зохиолдоо хөтлөгдөөд явцсан шүү дээ. Би чинь дөнгөж нэгдүгээр курс төгсчээсээ оюутан. Гэхдээ яг уу би Пенгири ордон Монголын Пенгири ордон анх байгуулагдахад би анхны драмын дугуйланд орж суралцчээсэн. Тэгээ тэр утгаараа ер нь жүжигчин болно гэсэн тийм ойлголт надад ерөөсөй байгаагүй. Зүгээр л өөрөө 6 настай шүлэг уншиж эхэлсэн. Тэгээд ерөнхийдөө ийм одоо урлаг утга зохиол ялангуяа яруу найраг уран зохиол диктортой номноос салахгүй тийм л хөөхдөөс л да.
Тэгээд сургуулиа төгсөөд инженер болохоор одоо зөвлөлт холбоот улсыг зорьсон хүн чинь. Тэгээ харгарын жахан гачгдлаас болоод эргэж ирээд байжсэн чинь одоо миний тэр нэг Пенир ордны жижигэн дуулингийн багш Чүлтэн Жанс гэж их сайхан хүн байсан. Дугар гэж хоёр багш бид нарт тогшилдаг байлаа. Хүүхдийн дуулан жижигэн дуулан бидгтэй хүүхд. Дугар багш маань бол голдоо хүүхдийн дуулан тайсан. Тэгээ хойноос ирч явжсэн чинь намайг нэг өдөр манай төрөд ирсэн чинь чамаа ерөөсө ирсэн гэж сонслоо. Чамайг чи ерөөсө жүжигчин болох хэвээр хүн. Чамайг театртаа авчих ингээд намайг тэгээ театртаа авчиад даалгын жүжигчнээр оруулаад ингээд би чин мэрэгчлээ сонгоогүй сонголтсон юм штт. Тий. Ер нь одоо тэр социализм үе одоо 60 70 70 80 он кино тоглох одоо кино тоглох хоёрыг ялгаа байгаа юу? Байна асар их байна. Асар их. Ягаад гэвэл одоо тэр үед чинь их тийм зарчим их өндөр байсан. Эхлээд фотопро бавна. Фотопро баваад кино үйлдвэрийн чинь одоо нөгөө уран сайхны зөвлөл хянаад тэгээ фотопро нь батлагдвал кино фронд орох эрх авна. Кино фронд орчоод тэр чинь уран сайхны зөвлөл үзээ тэгээд өшөө бүр кино фронд чинь соёлын яамны коллегд очино. Яамны коллег батлавал сая тавлах эрх авдаг. Тийм зарчимтай байлаа. Тийм учраас маш их өндөр шалгуур давж тоглодог байсан юм байна лээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт найруулагч нар бол дүрийг ерөөсө маш их нарийн сонгож авч чаддаг тийм хүмүүс байж, сонгодог байж. Дээр нь одоо ямар нэг дүрийн тохируулаад жүжигчин биш хүн авах оноо гардаг. Тэгээд жүжигчин биш хүн тоглоулчих юм бол заавал жүжигчнэр дууг нь хийлгдэг тийм зарчим байсан. Ягаад гэхээр жүжигчин биш хүн нэг ясандаа тэр мэрэгжлийн яг төвшөнд бас арай дотуул явдаг юм байна л та. Тэрийг мэрэгжлийн жүжигчин хүн дуу хоолоогоороо тэр дүрийг амилуулж өгдөг ийм зарчим байжээ гэж одоо боддгий. Социализм үед яг цагаар ажилладаг тий. Тэгээд тэр олон одоо жүжигчдийг сонгож авна гэдэг бол одоо бол таны тоглосон кино одоо Сүхүүг ах юм аа тоглосон кинонууд одоо түүхэн монголчуудад одоо сэтгэлд нь хоногшиж үлдсэн. Үнэн сэтгэлээсээ дүрийг гаргаж үлдсэн байдаг. Одоо жишээ нь хэвчэ кино тоглоход бол одоо морь унах гэдэг ч юм уу тий. Тэгэл ер нь эмэгтэй хүн зүүн талаар явах уу, эрэгтэй хүн юм алгаа бус хөндлөхөөр Сүхүүг ах хэлдэг бүх юм юм нэг сурдаг. Монголчууд бол морин дээрээсээ зологддог. А хэрвээ зологох шаардлага байх юм бол нөгөө барва амьзгаа сугралдаж жагаад зологддог гэдэг. Сүхүүг ах баруун хувьд одоо энэ таний үе одоо энэ байсан одоо кино тоглож исэн одоо юм ёс жаншил хүндэл одоо үед ер нь хэрэг нөлөөлж байна. Одоогийн залуучууд тэр үе одоо хүн ахмад настуудаа хүндэлдэг хүндэл нь одоо тэр үе шиг байж чадчихна. Энэ би дотроо боддог юм. Монгол хүний хүндэл, монгол хүний ёс жаях гэдэг бол манай монгол бүхчүүдэд байдаг. Манай уран бүтээлчд байдаг багс би дотроо тийж бодож одоо би тийж бодож байна. Одоо ирэм гэдэг асуудал тийм ээ. Бүхчүүдийн ирэм гэж бол байдаг юм л. Яагаад гэхээр тэр мантгал цаатан тэр нэг 32 бүх хэлж барилдсан. Тэн дээр одоо хамгийн ахмад хамгийн настай мэгмэр арслан байсан. Тэгээд тэр хүний нас ирэм би хүндлээ. Тэгээд хоймроо суугаад хооллохтой хөтлөөмрөө суугаад. Тэгээд он оноор ингээд одоо начи одоо надаас 6 сарын төрөө авсан бол миний дээр суулж шин. Тэг ингээд хойд суучаал. Энэ бол одоо яг л хэвээр юм байлээ ирсэн. Тэгээд одоо тэр идэх. Одоо ингээд бүтэн хоньны мах ингээд авчраад өгөх чинь одоо ерөөсө бүр ингээд идэх юмнууд нь үлдлээ. Яг тэр цол ирэн бэрэ. Тийм байх юм ээ. Гэхдээ яг энэ дээр нэг юм дас нэг жаахан эмзэгдгий. Ягаад гэхээр зэрэг манай хуучин цагийн бөхчүүд тийм үү? Одоо гард магна кинон дээр бөхчүүд яаж бэлтгэлээ хийдэг вэ? Халгаан дээр барилдах тэр усан дотор гойлын тэр дасгал сургууль юмлар гэсэн. Тэгэл манай хуучин цагийн бөхчүүд чинь одоо цогтойж дээр харахад манай тоглоо тамир дээр ч гэсэн шолондоо штэ тий. Хурдны маршиг хурдны маршиг ингээл яста нэг бөхчүүд чинь юу гэсэн ингээл бөх шүрмсэн зангирдсан тийм үү. Тэгэл гидс нуруу хоёр нь алдсан юм шиг л юм шүрмс. Тэгэхээр одоо манай бөхчүүд л нэг л тийм жингээр барилдаад байгаа гэсэн нэгдэд а хуучны бөхчүүд л шүрмсээр барилдаад байж гэж жингээр барилдах
тэр үеийн бөхчүүд юу нэ гарлаа дэвлээ гэдэг, одоогийн бөхчүүд утгаар цаг харж барилддаг гэдэг шиг ялгаа бол их байгаа л да. Тийм юм байдаг. Гэхдээ тийм юмнууд байж болно. Гэхдээ ер нь ингээд бодоход бол энэ урлаг гэдэг бол ларын хаалга байхгүй гэж яригддаг гэсэн. Энэ их учиртай үг юм шүү. Ягаад гэхээр зэрэг жүжигчний тэр нэг энэ сайн сайн жүжигчдийн чинь одоо энэ учир шалтгаан энэ авиас билег гэдэг юм өгөгдөлтэй байдгийн бэ гэсэн ойлголт надад байдгийн. Яагаад тэгэхээр манай ахмдууд чинь цөмөрөө зүгээр ямар ч дөрөвдүгээр ангинч боловсралгүй хүн байж байгаа шүү дээ. Тэр ахугаа сайн мэддэг, өөрснөө трийгээ сэтгэж чаддаг, трийгээ гаргаж чаддаг тэр нэг тийм өгөгдөл юмнууд бол ерөөсөө өөрсөнд нь угаасаа тэр ахуй орчинд нь байж исэн юм байдаг. Одоо ч гэсэн тийм одоо дээр нь ягаад тэр зэрэг зохиол гэдэг юмд асар их учир шалтгаан байдаг юм байна. Зохиолыг яаж судалгаатай бичиж чадах юм гэдэг дээр ялангуяа Монгол зохиолуудыг манай одоо зохиолчид бол тэр судалгааг маш нарийн хийдэг байж би нэг зөвхөн тунгалаг тамир дээр л оюутан байхтай гайхаж бодож ирсэн. Тэгэхэд бас яасан хэр зэрэг лодой дамгаан одоо энэ дөрүүд бол ер нь бүгдээрээ бодит дүр ер нь уран сайхны дүр төмөр юм шиг л байгаа. Ер нь гэхдээ бас тийм байсан баг. Одоо дулмааг бол тэр нутгийнх нь одоо дулмаа бодит төн дулмаа энд амьдарч яасан тэрүүгээр нутгалж яасан гэд ярьдаг ярьж яасан шүү гэж надад энэ манай шүүмжлэгч Мэдмар Сүрэн хэлж яасан. Эрдний дүр бол чадраа болгон өөрийнх нь дүр юм гинлээ. Чадраа бол гэдэг хүн чи одоо их заргач хүн байсан. Тэгээ их баян хүн. Тэмээнээс усад мал нь түн үрдэг тийм баян хүн байж л тээ. Тэгээд их заргач зарга хийхээрээ дандаа ардыг өмгөөл заргалддаг. Тэгээ зарга авдаг. Тийм байсан учраас одоо тэр Говьалтай аймгаас Арангай нутаг нутаг цагдаж хэлж ирсэн. Тийм төвдөө тэгээд цагаарч хэлж ирсэн. Тийм. Чадраа болгоо чинь таван сайхан хөөхтдээ хөөхтүүдээ тэгээд тэр хөрөнгөө хувааж өгөөг юм гинлээ. Та нар одоо энүүгээр амьдрахгүй, та нар толгойгоор амьдрна, ухаанаар амьдрна гэд бүгдийн одоо Монгол бичгийн багш нарт шавааруулж өгчээсэн гэж Долгор Сарангай ярьж ирсэн. Тэр судалгааг яаж шийдгэн гэдгийг гайхад би одоо өөрөө тэр янз бүрийн нарийн юмнуудыг нь олж мэдээгүй одоо хүртэл олж чадахгүй л явж яхад лодой дамгаа тэн дээр тариатын хүрээний бослог гарахад эвлэн үүргийн дарга шарав гэж оруулсан байдаг. Тэр бол миний аав. Миний аав 13 настай улаан гэрийн эрхлэгч хийж эхэлсэн. Дараа нь башхийн халах залуучуудын эвлэн үүргийн дарга нь тариатын хүрээний бослог гарахад эвлэн үүргийн дарга алгадах хүмүүсийн нэрсийн жагтаалын нэгд бичгдсэн явсан гэж. Тэгээ тэр хүмүүсээ ууланд оруулж ийж аварсан гэсэн тийм юм ярьдаг байсан. Тэгээд бодохоор энэ судалгаа гэж юм их нарийн байдгийн байна. Монгол ах үе гэж юм их нарийн байдгийн байна. Ээж аав маш их юм сургана. Ээж аав эмээ өвөө тэгээ манай монголчууд ч дандаа үгээр хүмүүжүүлдэг. Миний ээж надад ингэдэг байсан. Би нэг өдөр ингээл нэг яга чиндээ нэг аяг шат зовгоож байгаа нэг савны таг унгаац нэг тарнаар л хэлгэчих. Тэгсэн чил. Ааштай аавгаан тагаа шинаа гаднаа дуулддаг гэдэг юм шиг хөөхөө. Хэлээч юм тэглээ. Ээж рүүгээ ингээл харсан ёо шал өөр юм хийцэн зүгээр тэгж хэлээсэн. Тэгэл одоо бол надад ерөөсө одоо хүртэл тэр ингээл би нэг юм тар гал нгаж хавал ээжийн тэр үг гэстэ тон ингээл толгоор орж ирнэ. Тэгээд нэ ээж ингэж хэлдэг байлаа бас намайг. За миний хөө зовлон сөрж бардгийн дагаж бардггүй юм. Одоо хүний ээж хүн их сони юм да. Хоошта яаж явах, яах бол энэ минь зовлон үзэх болов, яах бол гэдэг савин татдаг юм шиг тэгж хэлдэг байсан. Яахан зүтэр чадарч явха явах юм бол тэрийг ерөөсөө чи өөрөө сөрдгий яагаад хөрчи бүсээ чанга өгсөлчээд дээгүрээр толгой дээгүр харж ингэж явал чи өөрийнхөө тэр юг давж чаддгийн сөрж давдгийн. За миний хөө хэрвээ чамд хүн ингээд муу юм хийх юм бол чи өөдөөс нь муу юм ерөөсөө хийж өн дандаа сайн юм өөдөөс нь хийж аваарэ. Энэ их Монголын их гоё чанар. Миний хойноос ингээд шараа засчдуу да гэ бодогдох юм бол миний охин тэр зөвгөрөн сөө өргөжөөд юм шүү гэж. Энэ их нандин үг агаас би энийгээр бол их өөрийгөө явдаг гэж бодож бас өөртөө баярлдаг юм аа. Бас энийг бол надад их хэрэг болдог миний ээжийн энэ үг. Одоо ингээд айлд орчоод
Эхтэн бол баруун үлгэр ишиг ингэж яа зүйл нь бол суудаг шүү дээ. Мөн зүйлийг нааш нь оруулах. Ерөөсө баруун талд тийм баруун тал суусан байх юм бол хаалхын талынхаа хөлийг босгох суудаг юм байна л да. Зүүн сал суул зүүн хөлөө босгох суудаг. Одоо тэгээд энэ бохирч сууна гэдгийг одоо ерөөсө мэдэхгүй бохирч сууна гэдэг чинь гадлынхаа урд ингээ бохирч суудаг гэдэг чинь нэг хөлөө нуглаа нэг хөлөө босгох суухыг хэлж байгаа юм л да. А завилж сууж их сайн чадж байна манай хүүхдүүд. Харин хаа чи энэ сайн юм. Тэгээд ямар сайндаа би одоо хичээл орж явахдаа хүүхдүүдэд дасгал уншруулахдаа бохир суулгаж, завил суулгаж, хөвтүүл босгож ингэж янз бүрээр дасгал хийлэгдэг байлаа. Бизнес хуйг ахыг одоо нөгөө Батмур дайын хааны одоо дүрээр одоо Монголын ард хүмүүс бүгд мэддэг. Тэгээд хэрэн дээр одоо дүрийг бүтээхэд бас хаан хүн ямар байх ёстой, жанжин хүн ямар байх ёстой, харц хүн ямар байх ёстой гэдэг шиг тэрэн дээр одоо та тэр кино тоглосон талаас нэг хэсэгэ ярьж өгөөч. Батмур дайын тоглоход бол би ч сургууль төгсөөд 6 жил болсон мөлгөө 5 жил. За нэг 25 6 тал байсан баг. Намаг ерөөс яг л Батмунг найруулагч бол ерөөс яг л Батмунг шиг үнэлсэн л дээ. Миний хоол их хүнээр зөөлөгдөг байсан. Хотоос ингээд явах чинь бид нар чи урда цагдаагийн нөгөө нэг юутай юу машинтай. Маягтай машинтай. Маягтай. Тэгэл автобустай очиод тэнцэн очиж гэр бүх юм билэн болчихсон. Зураг нь явах удаа унаатай өөр ингэсэн малчинтай морь унах морь миний харазрач нанов ини харазрах гэдэг. Тэгэл ерөөс хүм болгон үнэлээд хаан болсон юм шиг л бодсон шүү дээ. Энэ бодит төрд тоолно гэдэг бас их хүч утгатай юм билээ. Бодит төрд тоолно гэдэг нь яхад тэр бодит төр ялангуяа одоо манай энэ сайхан одоо бидний хүлээж хүмжилдэг хүндтэй хаад ноёд одоо тэр энэ их том хүний дүрийг тод найрлагч нарт их ухаан байдгийг мэн яг сөхөр шиг сая манай дарахны театрт Ленний дүрийг одоо манай талгач өгөн та бүгд нарт мал ардсан гавж чим бужгар гэж хүн миний нөхөр тэмээ одоо нийслүгийн мэндэ эмчээ одоо нүглвийн найдан гэлэнгэр хүмүүс мэднэ. Тэгэхэд Ленний дүр тоолоход Ганбатар тэгжээсэ. Ерөөсөө ингээд бид нарыг цоглуулч аврам тэлчдэг. За та нар өнөөдрөөс эхлээд бужгар гэж харьцахгүй шүү. Владимир Ильич гэж харьцсан шүү гэж ингэж бид нарыг хэлээд тэгээ бүрийн гадаа талд чи манайх чинь дан байшинд байсан л да. Дархны театр чинь анх. Тэгээд тэр нэг юуныхаа сангуугийнхаа өрөө гэж Ленний өрөө ажлын өрөө болгоод дотор талын ингээ хамбар доторлоод өрөө засч өгөөд тэгээд тэн дотор нь яг ингээд Ленин судалгаа гайж байгаа дүрийнхээ судалгааг тэгж хийсэн. Тэгээд нэг автобуста манай театр нэг хоёр жижигчнийг ингээд ийм улаан канттай ийм нэг цэрэг шинэл юмсүүлээд автобусаараа гэрээс очиж авна. Ороо хөргөж өгнө. Бие дайланд нь харин сайхан цуг явна да. Тэгж энэ дүрийг тэгж басгуулж ирсэн. Тэгээд тэр бол одоо даш нэмжлийг бол анх ингээд энэ гандангийн дээрээс ингээд доош нь ингээд морьтой Улаанбаатарт байгаа бүх хөвгчүүлийг цоглуулад буулгаад ирсэн чи бүгд хашгирч ясаг. Яг энэ наадах чинь мөн шүү, жанжин мөн битий солиороо гэд хашгирч ясан гэж байгаа. Тэгэхээр энэ бодит дүр гэдэг юм их очир утгатай байдгийн байна гэдгээс манай залуу найруулагч нар анхаарасаа гэж сая сүхэйгээ ярьж хахад батагдчихлаа. Ерөөсөө тэр мантгад олж авах бол бүх жижигчдээ бүх нөхцөлөө мангаж өгч байсан л да. Сувдаа багш Юмгаат хоёрт бол 169 тэ. Хатан юу хаттан 169. Манай савдаа бол гоош байсан. Өнөөдөр миний аппетит 169 тэ мандуулаа. Даяан үйл. Тэгэл орой болохоор зэрэг дуртай газар айрг цагаага очоод айлчод уучнаа 169 тэ. Зургийг явах тэл машин аргал явна. Бүх юм дэм чөлөөт тэгээ нэг бүх нөхцөлөө хангаж өгөх чинь зэрэг хүн ч нөөрэө ирэхгүй тэр дөрөдөө орно гэдэг. Тийм юм бол тийм шүү. Нөхөний цагаан сараар би Балжины багш ингээд татсан. Тэгсэн чинь нөгөө чилүүний би нөгөө мороныг суул тавьдаг ч тээ. Голын ирэг дээр нөгөө хувцас тайл ажлынх хувцсыг өмсөн нөгөө гой дуулга муулга яа морой суул чөлөөт сэтгэлээ явуулчихдаг. Яг тэр морины хазаар юм надад өгсөн. Тэгээ би дотор их бэлгэшээс Монгол хүн ир хүн гэдэг бол гэр орондоо нэг төөчсөн нэг сурын үсттэй байх хэрэгтэй юм байлээ гэдэг шиг. Чиний нүрэнд ороод ирсэн чинь Монгол бүх юм байж л одоо чи. Яг тэр чигээрээ тийм би энэ нэвтрүүлгийг харчихал тийм. Тэнд дүрлээ одоо ингээд буу муу ерөөсө бүх юм л байна. Богтоо мохтоо гэтрэл
Хоёр нийлж уран бүтээлд ямар уран бүтээлүүд хийжсэн бэ? Кинонд тоглох, ямар кино тоглож байсан? Тэгээ энэ өөрийн цалан. Өөрийн цалан бомтор. Тэгээ Нинжир даргын тухай хийсэн, Нэглийн даргын тухай. Энэ чинь нэг хоёр нэгдлийн даргын хүү болсон хүн шүү. Манай Аранга хоёр том нэгдлийн даргын. Намжиг Батрын хүү. Намжиг Батрын хүүхэд, Минжир даргын хүүхэд. Минжир даргын хүүхэд. Тагалсан юм да. Би өмнөөс хоёр ахмад жүжигчингээс бас нэг одоо нэг юм асуух гэсэн. Одоо манай нэвтрүүлгийн маань зорилго нь болох теэр Монгол ёс жаншил өв соёл гэж байгаа. Өв соёл гэдэг нь мал одоо бидний өв дээдсээ сургаалч юм яалч хүн нөгөө өв соёлдөө орж байгаа шүү дээ. Одоо аавыгаа хүндлэх, ээжээгаа хүндлэх, одоо ямар сайндаа л одоо нөгөө гэр бүл болоод явах та тий. Хадам аав ээжээгаа өөрийнхөө аав ээжийг хүндэлж хайрлж яваараа, үгэнд нь орж яваараа гэж захидаг байсан. Тэр талын залуучуудын одоо үеийн орчин үеийн залуучуудын одоо энэ ёс жаншил, та нарын үеийн ёс жаншил хоёрыг одоо ялгаа нь бидний үед ингэдэг байсан, ийм ёс жаягтай байсан. Одоо та нар энэ ёс жаншлаа ингэхэд одоо сураад авах юм бол хойч үеийн өөр хүүхдүүд ачсэнэртэй зааж өгнө гэдэг талаар ярилцмаар байна гэж. Энэ хойчны улсууд бол ер нь хүргэнэ хүүшгэ хайрлж бэрээ ахтай охинтой охинтой бол хүүтэй гэдэг ийм л зарчмаар л бид нарыг хэлж яаж сургаж ингэж өсөж хүмүүжилсэл дээ. Хүний хүний өөрийн үн шиг хайрлж яа гэж. Одоо шиг юм бол миний ханиг одоо манаа гэж хоёр бол надаас илүү хайрладаг гэсэн. Тэгэл одоо тэр нь бол их муу гоё ёс зүй юм да. Тий. Одоо шисэн би бол одоо аав ээжээсээ тэрийг би сурсан. Би бол одоо хүргэнэ бэрээ ч юм уу тий. Аль бол хат үзхий яадаг бүхэл бүрэг өөрөөхтэй жигээл хүнийхээ зүгээр суучих. Хүн чинь Монгол хүний нэг сан юм да. Өөрийнхөө буруутахад хүнийхийг зөвтгөхөд байдаг. Зөвтгөхөд. Тийм л байдаг юм билээ. Нэг Монгол ястэлчлийн нэг юм шүү. Тэгээ баг хоч одоо намаг лав. Өрөнд орсон хятад чиг загнадаг биш юм. Шанаагад бол гар зэрэг. Толгоогоо ингэ салаавч тэмчүүлэхгүй гэл. Одоо ингэ эргээд бодож байгаа. Юу намаг манаа ээч зодч усхгүй шүү. Би авто нэг л удаа зодулснаа сандгийн. Захин байлиг нэг бүгсэн ондуур нэг саалгасан. Түүнээс бол дандаа урам мөчл яадаг гэсэн. Ер нь хүүхдийг загнахгүй хүний тэгэд нөгөө биеийн төрүүлэхээ санаагийн төрүүлэхгүй гэдэг үн. Загнахгүй хатуу шүрэн үг хэлэхгүй байгаад ах тусан бүр илүү сайн явах гэж шийдэг бидний үед тийм л байсан шүү. Одоо бол өөрийнх нь зоргоор байлахар чинь арай хэтэрхий танга манай зүр нь ингээд нэг гадны хүмүүжлийн энэ нөлөө их орж ирсний гэдэг их харамсаж байна би. Ягаад гэхээр бид нар чинь эцэг эхийнхээ өвдөс байтгаа ах эхчийнхээ өвдөс үг хэлж ягаагүй нөгөө ах нь алд хүндэл дүүгээ дэлэн хүндэл гэж үхтээ хүн ахтай дээл захтай гэл манай чинь одоо энэ үг чинь дандаа хүмүүжлийн өвнүүд байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр энийг их одоо тэр хойшин цагийн өгнүүдийг ихсэн манай энэ монголчууд ч тийм ярьсан шүлглээ ярьчдаг энэ төр тийм байлаа шүү дээ. Одоо тэгээд одоо улмал муу санаал өмнөөс нь ягаад юм шүү дээ чинь яа бодход. Тэгтээ бас нэг яс вэ. Монголд нэг тийм яс байдаг байсан. Ягаад ч энэ аавынхаа алганы амтыг үзчих. Аавынхаа алганы амтыг үзвэл барцд нь арилж явдаг гэж нэг хөөхтэй. Тэгээ нөгөө таван салаа боо амсуулна шүү гэдэг. Тэр чинь юу вэхээр зэрэг тэр чинь хаа хамаагүй цогхохгүй. Яг зузаан гоян дээр нь ингээ гарынхаа тав хорооныхоо ор гартал алгадаг, хорсол алгадаж байна л да. Тэгэхээр тэр чинь тэр хорсолтой мартахгүй учраас дахид тэр үйлийг үлдэхгүй гэдгээр байж л дээ. Одоо бол нэг их хэвгүй юм юу? Аав нэг замдарчих юм уу? Загнчих юм бол гэрээ хаяа явчдаг болчлоо. Энийх аюулаа. Тэ мэ? Тэр утас чүрээ ярьждаг болчлоо. А гэтэл бас тэр хүүхдээ хүн биш садаж нүддэг хүн бас ямар их болчих вэ? Тэгэхээр эднэрээс болоод энэ утас хүмүүс энэ юм байхаас биш яах вэ гэж бодогдоод ердөө л нэг жаахан Монгол тийм Монгол гэдэг юм алга болоод. Тэгэхээр өөрөө хэлж хөчгийг хүмүүс хэлдэг байхгүй. Тийм. Монгол жаягаар байх юм бол болно шүү дээ. Тэгээ манай одоо залуучуудын нэг бараа юм юу гэхээр зэрэг ер нь хөгшчүүл дэрэгд байхад их адуу шинжтэй байдаг гэсэн. Одоо харин манай урлагийнхан бол бид нарыг их сайхан хүндлээд бид нарыг их хүсэж бид нартэйгээ их гоё харьцдаг энэ болсон. Би бол одоо залуучуудад
би одоо өөрийнхөө ойтон хүүхдүүдтэй ямар их эргэж бас тэр сайхан сэтгэлэн соож байна. Баярлж байгаа. Ер нь манай залуучууд нэг үеийг бодвол их ухаан соож байгаад би бас бэлгшээж байгаа. Манай хуучны Монгол кинонуудыг л эргэж их санаад тэрийгээ үзье гэдэг ингээ 40-45 нас дээш насны хүмүүс дандаа тэгж ярьж байна. А бас тэгж ярьж байгаа залуучууд байж байна. Ягаад гэхээр зэрэг тэр үед чи нөгөө Монгол ясны зан заншил хүмүүжил тэр бүхнийг бол ингээд ерөөсөө их шингээж өгчээсэн учраас тэр тийм учиртай байна. Тэгээд тэр юмнууд нь тодорхой тодорхой тийм дөрүүд гарч ирээд тэр дөр нь хадгалагдаад өнөөдөр жишээ нь одоо бит хоёроор л батхад энэ хүн өнөөдөр Батмунг дайын хаан л тэр чигээрээ би өнөөдөр дал гарч хаад намайг долма одоо долмаа л гээ. Ерөөсө арга өөрийн нэр байхгүй долма. Тэгэхээр энэ долма гэдэг дүр намайг мөнгөлөөд өгчлөө. Баян Батмунг дайын хаан энэ сүхгийг мөнгөлөөд өгчлөө. Одоо энэ шиг манай одоо хуучин сэхийн кинонуудын дөрөв тэр бумаа тийм ээ. Тэр одоо амун хорын ээж тэр аав тэргийл одоо манай хуучны кинонууд дотроос тэр шиг тэр нь тэр гээд ингээд хүн бүхэн дүрийн сан. Одоо манай өнөөдрийн кинонуудаас яг ингээд хүний зүрхэн чигдээд үлдчих дөр үлдэхгүй байгаа нь юу гэхээр зэрэг нэг зохиол гэдэг юмтай л учир утгах нь холбоотой. Тэрнээс манай жүжигчид муу биш. Маш их татартай, маш их сайн, их сайн жүжигчид зөндөө байна. Тоолгаад гараад ирэх дүр гарч ихгүй байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо Монгол хүн чинь хүүхдийг улаан үзүүлэхгүй гэж өсгдөг. А гэтэл өнөөдрийн кино бүхэнд л ерөөсөө за нэг гайгүй зөв юм хэлээ, жигтэйхэн сайхан зөв ингээ ухаан сох сайхан гоё юм хэлж байгаа мөртлөө хажигор нь заавал нэг зодоо өнөжөнд цус нүж гараад ир хэр зэрэг зүрх шимшрээ явчих юм. Тэгээр зэрэг чинь үзэж байгаа хүүхдүүд чинь сэтгэл зөөлөн өсөхгүй их хатуу өсөж байна. Энэ энэ төр дээр бас их л бодоштай байх болоо да гэж бодох юм да. Одоо багшилж явах үед бол оюутнуудтайгаа энийг их ярьдаг байлаа. Одоо гэртээ суучихар чинь одоо хинтээ хаанаа очиад яриад суух вэ? Тэгээ энэ дотор байгаа юмнуудаа бас ингээд гаргаад хэлчих юмсан гэдэг нь сэтгэлийг бол танаа энэ нэвтрүүлэг бас өдөөж юм. Бас энэ их зөв юм уу да. Бидний шин сэтгэл дотор чинь ингээд хэл их ярих юм ингээд бүглөрөө таглараатай тэр дотроо байгаа юм чинь ингээд аваад өгчмээргүй шүү дээ. Хилээд яриад дэлгээд байхад тэндээс авахыг аваад хаяхыг хаях гэдэг ухааныг бас сурах хэрэгтэй байж дээ хөөхдөө. Би ч гэсэн одоо бас залуу хүн тий. Тэгтээ бол бас нэг хуучны сайхан монгол кинонуудыг үзэж яхад одоо Батмунг дайын хаан гэдэг сүхүүг бодоволж яхад нэрэ Батмунг дайын хаан яг ийм хүн байсан болов уу? Сувдаагаар характер мантаа цэцэн хатан иймэрхүү шийдэмгээ зоригтой ийм хүн байсан болов уу гэж бид нар төсөөлж яадаг. Одоо Сүхбаатар Жанжин тоглодог одоо нэг намжилгаа дашн намжилгаа чинь болох дээр бас Сүхбаатар Жанжин баг бас нэг ийм хүн байсан болов уу? Тэ өндөр их гоё дуу хоолойтой шудраг. Бид нар чинь яг киногоор л тэр тийм хүн байсан баг гэж одоо сургуул заахад тэгдэг байсан шүү дээ. Одоо тун таны тоглосон Тунглаг Тамир кино гэхлээр одоо Засагт хааны Цэхүүр Төмөр гэхэд тийм сайхан хээгүү Бирта тэнхээтэй үлдүүгүү те айгүй гоё бүдүү хоолойтой ийм шилийн сайр гэдэг чинь ийм байсан баг гэж бид тэр дүрээр нь тэр киногоор нь мөнхөлж тийм хүн байсан гэж дух монголчууд бид ч юм уу ярьдаг штэ. Тэгээ ингээд нэвтрүүлгийн цаг маань ерөөхдөө одоо ингээд дуусах төгч байна. Тийм болох дээр дэлгэр жаргал ихч маань нэг сайхан шүлэг уншиж өг жээ гэж өрөөний маань жаврыг үргэж өгөөч гэж хүсэж байна. Гэж чинь 6 настай шүлэг уншиж эхэлсэн. Аа за. Тэгээд миний багш Хэлурын захиалын багш Цэвэлмаа гэж их сайхан байсан. Тэр багш минь намайг их юу сөүлдэн сургалт авсан хойнын шүлэг яруу найрагт их дурлуулж өгсөн юм болоо та гэж боддгий. Одоо би ерөөдөө өнөөдрийн хүртлийн яруу найргаас салж чаддггүй. Тэ? Утлаг утга зохиол номноос ул салахгүй. Одоо дээр л тэр хүүхэд захаагаас л одоо хэрэгтэлээр ягараа. Тэгээ 6 настай шүлэг уншиж эхлээд за яг хөө тэгээд залуу хүн байхдаа там там одоос их цагаан багт энэ гисэн найраглалуудыг эргээгээд энэ том найраглалуудыг унших их сонирхолтой байлаа. Монгол хүн чинь нөгөө их орно миний их миний ээж гэж их орно их гэж ярьдаг штэ. А гэтэл Арханган аймгийн Харьяад Лам Норжмаа гээд залуу эмхтэй байгаа. Энэ миний их орон миний үр орон гэж нэг шүлэг бичсэн чинь
энэ эх орныгаа миний үүрэг гэж ганцхан сэтгэж үтсэн Ламаржма. Тэгэд надад шүлэг нь маш их таалагдаад тэрийг унших юмсан гэж их хүсэж яваа. Цэцэд хүн чинь өөрөө одоо эх орн чинь хат суусан том эр хүн шиг эхийгээ илгэндээ тэрэд үлддэг гэдэг утгаар энэ шүлгийг бичсэн байлаа. Тэгээ би төгсгэлийн чинь юу гэв өөр дөрвөн мөртөр дуусгая тэхүү. За ялангуяа ахмдууд бид нэрийгээ ингэж энэ гоё танхимд аварж авчираад ингэж энэ дотоод ертөнцийн нээлгэж сэтгэлдээ хадгалж байгаа зүйл юм уудалж гаргах юм боломж өгч байгаа энэ сайхан танхимд орж ирээд бидний урмыг сэргээлээ хүмүүсээ бие биендээ урам хайрал хүсэл зориг бадраах халуун дулаан үг хайрал хүч тэнхээ сэлбэх бүлийн дулаан сэтгэл хайрал хүмүүсээ бие биендээ урам хайрал. За маш их баярлалаа. Сайхан шүлэг байна. Миний ажлын өрөө нэвтрүүлгийн маань өрөөг сайхан жаврын маань үргэж өгч сайхан урам хайрласанд маш их баярлалаа. За ингээд энэ удаагийн дугаарыг чичнээр Монгол улсын гавья жүжигчин Сүхүйг ах маань, Монгол улсын гавья жүжигчин Дэлгэр Жаргал гэж маань өрөөгөөр маань жочлоод цэнхэр дэлгэцээрээ сайхан залуучуудад сайхан Монгол ёс заншил өв соёлын талаар сайхан Монгол киноны түүхэн талаар сайхан ярилцлага өргнүүлсэнд маш их баярлалаа. За ингээд эрхэм хүндэт үзэгчдээ энэ удаагийн дугаар маань энэ үрээд өндөрлөө. Ирэх 7 өдрийн энэ цагтаа эргэн уулзцгаая. Түр баярлалаа. Thank you.